Йой, би ч боо асуудал болсон. За яач ва? Юу болчих вэ? Ээжтэйгээ маргалдаад Юу болсон тэгээд? За ярил л да. би амар хичээлэхтэй завгүй гэдгийг та нар мэдж байгаа үсттэй. Хичээлээ тараал 2 3 ажил зэрэг хийгээл ингээл яваал гэртээ ирэхээр намаа бүр юу ч хийхгүй байх, гэр орны ажил хийхгүй байх гэ уурлаад байгаа юм да. Тэгээ одоо сүулдэ бүр гэрээс яв гэдэг болсон. Тийм үү? Түл хайчих. Гараал явчих зүгээр гэрээсээ явчих. Явчих хэрэгтэй байхгүй. Тийшд ер нь явсан дээр яв яв. Йоо, юу болоод байгаа юм бэ? Хүүе найзаа болохгүй. Ёстой болохгүй. Ээж чинь чиний төлөө л хэлж байгаа байхгүй юу? Гэрээс явж болохгүй шүү. Аа, Ариукагийн зөв маань яг зөв. Заас. Чи одоо дандаа ингэж нэг хачин орж ирж яах юм? Ямар киноны гол дүр вэ чи одоо? Хүү юу гэсэн үг юм? Ингэчээ чи ч гэсэндээ нөгөө нэг хачин залуутайгаа завгүй завгүй ажилтаа ажилтаа гэчихэд уулзаад яваад байгаа юм биш үсттэй. Йой, уулзалгүй яах вэ? Ажлынхаа цаг завыг зохицуулаад уулзаал явж л байгаа штэ. Уулзсан штэ, уулзсан штэ, уулзсан дээр. Йоо, бас ямар залуу вэ? Чи одоо ингэж нэг залуутай уулзч ийн гэхээр дандаа эсэргүүцэж яах юм? Хүн амьдралдаа нэг дөмөкхөн найз залуутай бол ихээр дандаа болохгүй, бүтэхгүй гэж хуцаж байх юм. Хөөе мөнгөө найз чинь нэг бүтггүй хүнтэй зууралдаад насаараа зовбол яах вэ? Ингэчээ. Чи ч гэсэн өөрөө асуудлаа шийдэд сур. Дандаа ингэж гоншгонж яах юм? Мөнгөө бид нар ийм үед нь туслахгүй өөр хэн туслах юм бэ? Найзтай л зовлонгоо хэлнэ штэ. Тэгэж ярих юм бол заяо. Чамд ч гэсэн асуудал тулгархад би тусалж исэн баг шүү за. Хөөе туслахгүй гэд яах юм? Найз юм чинь. Тэгэж ярих юм бол заяо. Чи их чин мөөмөндөө дүүжлэгдэж явдгаа гэж чи ярьж исэн биз дээ. Пүй, мэ заяо. Би энэ тэнэг бүрээс чи гарлаа. Чи намаа бүр тэгж хэлсэн юм уу? Тэгсэн штэ, Ариука тэгсэн би бүр яг сонссон бохгүй юу? Хөөе чи энэ группээс гараад явсан хүний үгэнд итгээд байгаа юм уу? Би ч гэсэн тэгвэл энэ группээс чи гарлаа. Чи над асуудлаа өөрөө шийд. Йоо, их хүн нэг асуудал шийдийгээл ярилцаад эхлэхээр л бүгд л байхгүй болчих юм. Би ч гэсэн гарнаа. Шал сонио октод вэ. Сая юу болчих вэ? Эднэр дандаа ингэх юм да. Ахаал шинэ групп нээж байгаа х туу. Гараа дөө. Оо, бүгдээрээ гараа явчих юм аа. Чи байна уу? Оо, за за. Гараа да. Өө, ганц хоол идчихээ ирэхин оронд эднэр чи бүгдээрээ айчваа. Ядчих хат юу баах хэрүүл болцсон юм бтэ. Өө, өстой нэг. 10 жил үерхээгүй бол андаа гэж бодоод муухан хамаатнаас илүү миний мосаа найзууд урагшаагаад айж явхад арыг минь тэд харж байсан жолон тэрвээ сууж байхад.